Баттулга ард түмнийг Өөмөн самуунд ийм үг үйлдэл гарна ч нэ би бас сансангүй. Ерөнхий сайдад хэнийг ч нэр дэвшүүлэхгүй. Төрдөө орчуулмааргүй, төшөг рүү орчуулмааргүй улсууд байдаг ш. Бид нар хамтдаа ялах ёстой болохоос биш. Бид нар хамтдаа ялагдах ёсгүй. Тэ харилцаа бүтээхэд би билээ. За баярлалаа үзэгчдээ. Ламгийн дэв хөтөлбөрийн ярилцлагын хэсгийг эхлэхэд бэлэн болсон байна. Бид бүхэнтэй бид бүхний урилгыг хүлээж авч Монгол Улсын 27 дахь ерөнхий сайдаар ажиллаж байсан. Одоо Улсын хурлын гишүүнээр ажиллаж буй Норвын Алтан уяг ярилцахад бэлэн болсон байна. Ярилцлагад орох урилгыг хүлээж авсан танд баярлалаа. За танай парламент за энэ өдрүүдэд намрын чуулганаа хааж байна. За өнгөрсөн намрын чуулганы төгсгөлд орж ирсэн асуудлаас ер нь хоёлаа яриагаа эхэлчихье гэж бодсон. За энэ дээр ер нь олон нийт тэр улс төрийн намууд, улс төрч тэр талцал ямар нэгэн байдлаар бие биенийгээ үүсгэсэн нөхцөл байдлууд яригдаад байгаа учраас энэ хөрөнгө оруулалтын хууль дээр 2013 онд хийсэн тэр өөрчлөлт. За ер нь энэ хөрөнгө оруулалтын хууль дээр Алтан уяг гишүүн ер нь яг ямар байр суурьтай байна? За энэ яг өнөөдөр өргөн барьчаад байгаа төслөөрөө бол энэ хөрөнгө оруулалтын хуулийг бол баталж болохгүй байна. Яагаад гэдэг асуулт үүснэ дээ. Тэгэхээр энэ хууль анх 93 онд батлагдсан юм байл. Тэгээд 13 онд дахиж өөрчлөлт орсон юм байл. Тэгээд одоо хэдв чинь 24 онд орж шүү дээ. Тэгэхээр ер нь бол хууль бол ингээд тэр 93 оны хуулийг 20 жилийн дараа 13 онд өөрчлөлт оруулаад 13 оны хуулийг 24 онд гэдэг чинь дахиад 10 жилийн дараа өөрчлөлт оруулаад ингэ явж болно. Ер нь амьдрал баян юм чинь тухайн үеийн цаг үеийн нөхцөл байдал, улс орны эдийн засаг, олон нөхцөл байдлаас хамаарат тухайн үеийн хууль бол тухайн үедээ л одоо зохицож гардаг байхгүй. Тэгээ өөрчлөлтүүдийг бол би бол буруу гэхгүй байна. Өөрчлөж явах хэрэгтэй. Сайжирч явах хэрэгтэй, шинжлэгдэж явах хэрэгтэй. Харин энэ сүүлчийн хувилбар одоо манай Хөрөлбаатар нэртэй холбоотой байдаг шиг заах ер нь хариуцсан сайд нь л оруулдаг л да. Тийм учраас Хөрөлбаатарын нэр гараад байгаа. Тэгэхээр Хөрөлбаатар оруулж байгаа төсөл дээр бол нийгэм алга болчиход байгаа. Тэр бол 93 оны хууль дээр ч байсан, 13 оны хууль дээр ч байсан. А хөрөнгө оруулагч гэж хэнийг хэлэх үү гэхээр за яах ялгаатай байна. Гэхдээ аль алин дээр нь 100 мянган доллар гэдэг үг байгаа шүү. За өмнө одоогийн байгаа хууль дээр бол байсан. Хоёулан дээр нь энэ хоёр хуулийн дээр хоёулан дээр нь 100 мянган доллараас доошгүй хөрөнгө оруулна гэж байгаа байхгүй. А тэр мэн энэ өргөн барьчид байгаа дэр байхгүй. Ерөөс гол асуудал энд л байгаа. Түүнээс нэг 60 жил, 40 жил, 60 жил, 40 жил яриад нь шүү дээ. Тэр бол 93 оныхт ч байсан, 13 оныхт ч байсан. Одоо энд ч байгаа юм бэл. Одоо ямар ч хөрөнгө оруулахгүйгээр Монголд газар ашиглаж болно гэсэн юм хууль болчиход байгаа. Эзэмшиж болно гэдэг тэр 2013 оны хууль дээр 1993 оны хууль дээр байгаагүй нэг үг нэмэгдсэн байдаг. Нэмэгдсэн тэр үнэ. Эзэмшиж гэж. Энэ ер нь энэ төслийн санаа яагаад гарсан? Энэ юуг та эргээ санаж байна? 2013 он та ерөнхий сайд байсан шүү дээ. Тэгс. Би санахгүй шүү дээ. Тэр чинь одоо Хөрөлбаатар оруулсан шиг тэр үедээ хариуцсан сайд л оруулдаг байхгүй. Сайд оруулж ирсэн. Салбар бол Тэгээд засгийн ингээд газар оруулж ирж байгаа. Нөгөө юм зүгээр оруулахгүй шүү дээ. Тагва юмаа судлана. Та бол энэ дээр нэлээд дэлгэрэнгүй явах. Хоёр сонсгол явлаа. За эхний сонсголтой холбоотой хөгжлийн банктай холбоотой асуудлаар би ер нь энэ асуултаа эхлээд асууя гэж. За таны хөгжлийн банкны хэрэгт холбогдуулж ялагдагчаар татсан. За гишүүний бүрэн эрхийг төтөлзүүлэх асуудал хүртэл орж ирсэн. За эцсийн дүндээ шүүх хурал болоод дуусахад Алтан уяг гэдэг хүн буруугүй байна гэдэг шүүхийн шийдвэр гарсан. За энэ үйл процессыг ер нь бол үйл процессыг бүгд мэдэж байна. Энд ямар улс төр яваад яагаад таны нэр орж ирв? Та энэ дээр одоо хариулт өгөх болсон баха. Би ер нь 20 онд орж ирээд их цочсон шүү дээ. Тэгээд энэ болохгүй байгаа юмыг бол би болохгүй байна. Энийгээ зөв болгооч гэж ярьж ирсэн. Нэг жил ярьсан. 2 жил ярьсан. Өөдөөс ямар хариу өгдөг байсан гэж сүулдэ энийг муу юмыг муу болгооч гэж яг дууг болгож болдгоо юм. А сайн сансан надад бас хэлж ирсэн ард нам. Одоо таныг одоо бүх асуудлаар ингэ шүүмжлээд байх юмгүй. Би одоо юм шүүмжлээд байгаа ш. Би энэ юм зөв парламент гэдэг тогтолцоо маань зөв байгаасай. Иргэдтэйгээ харилцдаг харилцаа зөв байгаасай. Засгийн газар бас нэг иргэдийнхээ төлөө ажилласаа би нэг засгийн газрын тухай яриаггүй шүү дээ. Хэдэн засгийн газар боллоо тийм. Биеийн байдлаар санаагаа хэлээд байгаа байхгүй. Гэтэл хүлээж авахтай шал өөр. Иргэдийг шүүмжлэхээр одоо бараг эсрэг хэлэнгүүт нь шоронд аваач хийчихдээ шүү дээ. Тэнгүүт алтуугийн шоронд явуулах арга юу байна ол гэсэн. Тэгээ яасан? Дахиад одоо нэг хүний нэр хэлэхээс Хөгжлийн банкны асуудлыг улс төрийн хэрэг болгон хувиргах гэж оролдсон. Хин? Хин? Хэнийг би шууд хэлэхгүй, эрх бариг зардын нам. Тэгэхдээ хамгийн эхний үйлдэлийг Хүрлбаатар хийсэн. Юу гэж хийсэн гэж? Хөгжлийн банкны асуудал одоо чаавас өндөр цэцэг эхэлсэн шүү дээ. Хөөх юм. Энэ уг нь буруу юм хийгээгүй юм баггүй эхэлсэн. Өндөр цэцгийг эхлэхээс өмнө Хүрлбаатар юу гэж эхэлсэн мэдэх үү? Би баримттай ярьж байна. За. Хөгжлийн банкыг дампууруулсан хүн чинь энэ солонгосуудыг хөөж явуулаад дампууруулсан хүн чинь алтан уйг шүү гэдэг энэ өгүүлбэрийг Хүрлбаатар гэдэг засгийн газрын гишүүн, их хурлын гишүүн сайд хүн Твиттерт жиргэж байгаа. Олон нийтэд ингэж мэдээлэл өгч байгаа. Эндээс эхэлсэн. Эндээс эхлээл би одоо би ойлгож байгаа. За. Эдгээр чинь намайг энэ рүү татаж оруулах гэдэг оролдлого хийж. Тэгэд хэл ахуул авсан, өгсөн тийм асуудал байхгүй шүү дээ. А тэгээд намайг яаж яах вэ гэхээр ганц удаа асуухгүйгээр шууд дуудаад таныг яллагдагч болголоо гэж. Би тэг ямар асуудлаар намайг яллагдагч болгож байна. Оо танаа засгийн газрын тогтоолтой холбоотой асуудал. Засгийн газрын тогтоол гэдэг чинь алтан үеийн тогтоол биш. Тэр чинь засгийн газрын тогтоол Монгол улсын. Монгол улсын засгийн газрын тогтоолыг авилгалтай тэмцэх газар байна уу? Прокурор хэн нэгэн хүн ерөөсөө халдах ёсгүй байхгүй. Ягаад тэгэхээр бид нар одоо явсаар байгаад лавга бидний нөгөө нэг 90 оны зарчмууд алгуулж эхэлж байна. Засаглал угаах онолоор бол хуулийг тогтоодог нэг хурал. Хуулийг хэрэгжүүлдэг нь бол засгийн газар. Асуудал гарвал шүүх шийддэг байхгүй. Гэтэл авилгалтай тэмцэх газар прокурор гэдэг чинь үндсэндээ юуны их хурлын харьяаны газрууд байхгүй. Тэд нар нөгөө эрх мэдлийг ашиглаад нөгөө засгийн газар руу халдаж болохгүй гэсэн юмыг өөрчлөлт эхэлсэн. За ингэж л татаж оруулсан юм да. Тэгээ яг юм үннээрээ явсаар байгаа нэг энд гэхдээ их том асуудал хөндсөн шүү. Энэ хожим түүхэнд нэг юм үлдэх байх. За. Энэ бол алтан үеийг одоо бясаагаа алах гэ байшингаа шатах шахсан байхгүй. Чи тэр засгийн газрын тогтоолыг буруу гаргажээ гэвэл тэгвэл Монгол улсын үе үеийн бүх ерөнхий сайд засгийн газрыг шүү бүгдээр шоронд яв. Хэн захиалсан мэдэхгүй тэд нар ойлгосон байх. Энд чинь нэр юм алтан үеийг шоронд хийх гэж байгаа. Сүүлд нь одоо энэний хойноос хээ явах уу? Оюун Эрдэнэ явна, Өрсөх явна. Бүх ерөнхий сайд шоронд орно шүү дээ. Тэгэхдээ хээл ахуул авилгал өгсөн авсан асуудлаар биш. Ямар асуудлаар вэ? Засгийн газрын тогтоол гаргасан асуудал. Би энийг бол бүр ерөөсөө юу гэж боддог гэхлээр энэ яг энэ манай ардын намын гэдэг юм уу энэ эрх баригчдын зарим нь ойлгоогүй байх. Доогуур нь бас зарим хүн хийсэн байх. Энэ бол гадны сонирхол явсан. Гадны сонирхол. Чи Монгол улсын хэн нэгэн ерөнхий сайдыг засгийн газрын тогтоолоор нь шүүдэг болчих юм бол танаа Монгол улсад ерөнхий сайд олдох юм уу нэгдүгээрт. Хоёрдугаар тэр хүн ажил хийх юм уу? Гуравдугаар шийдвэр гаргах юм уу? Ойлгов уу? Ингээд ерөөсөө манай улсын ингээд системээр нь хураах юм ордлого хийс. Харин би шүүхэд бол баярлж байгаа. Шүүх бол зөв. Дахиад би хэлчих үү? За. 80 хүний хэрэг гэж байж болох уу? Нэг асуулт байна. За мэдээж энэ парламент яг энэ цаг үед одоо өмнөх үе, энэ цаг үеийн хээл ахуул, хулгай болохгүй бүтэхгүй бүхнийг ярихын тулд, илчлэхийн тулд олон үйлдэлүүдийг хийж байна. Гэхдээ нэг асуулт байна. Тэр 80 хүний одоо 80 хүнтэй 4 аж ахуйн нэгжтэй тэр хөгжлийн банкны хэргийн 42 нь цагаатсан, 30 хэдэн хүн нь буруутгацсан. Өөрөөр хэлбэл энэ ч одоо 50% гэсэн үг шүү дээ. Тэр нэг л асуулт. Прокурор хүн хилмигдүүлээд байна уу? Шүүх хэрэг завшуулад байна уу гэдэг асуудал байна. Орж ирсэн хэрэг нь 50-аас дээшээ бараг 60 орчим хувь нь энэ хүмүүс буруугүй байна гэдэг шийдэл гарчлаа шүү дээ. Тэгсэн. Гэтэл нөгөө талд нь прокурор энэ хүмүүс буруутай байна гэдэг зүйлийг авилгатай тэмцэх газар прокурор, хууль хяналтын байгууллагын оруулж ирээд ялга дүгнэлттэйгээр шүүглээд байна. За. Энд энэ дээр та яг ямар бодолтой? За энэ дээр одоо бүгдээрээ ингээд манайхан монголчууд ч гэсэн одоо ёстой хэлцэх сэдв чи энэ байгаа. Тэгэхээр одоо ингээд хүнийг ингээд аваачаад гэмтэн буруутан болгодог гурван үе шат байгаа. Нэгдүгээр үе шат нь бол мөрдөн. Алтан үеийг үнэхээр тэгсэн бол гэм буруутай юм уу гүм үү юм гэдгийг мөрдөж нотлох хэрэгтэй байхгүй. А энийг мөрдөж нотлож яхад нь прокурор гэдэг нөхөр хуулийнхаа дагуу юм хийж гин үү? За чи энийг тэг инг гэдэг хянаж явах хэрэгтэй байхгүй. Тэгээд тэр хүний хэргийг нотлоод тийм байна гэмт хэрэг хийсэн байна, тийм зүйл ангийн ийм юм хийсэн байна гэд прокурортойгоо прокурор нь үзээд тэрнийг шүүх рүү өгдөг баг. Тэр шүүх нь эднэр тэгээд нийлж нийлж хилж хилж 80 хүн хэрэг хийсэн байна гэд оруулсан чи шүүх нь 40 хэдэн хүн нь үгүй байж штэ гэж хэллээ шээ. Энэ л гол асуулт байна. Тий. Тэгэхээр хаана бид нар алдаа дутагдлаа хаамаар байна. Эндээс дахиад би нэг анхны өгүүлбэрийг чамд хэлсэн шүү дээ. Ерөөсөө өөрснийхээ гин буруу бид нар алдаа хийж гэнэ үү гэж хинч бодхоо байсан бэ. Амар юм барьтаа болцсон. Харин эсрэг нь тэр энэ юу гэж хуцаад байгаа юм бэ? Тэрэн дээр хэрэг бол гэдэг болцсон баг. Наач тийм л байна шүү дээ. Манай элбэг дорж үеэс ихж гарсан нэг үг байдаг. Үгэнд ор алтан уйгаа үгэнд орохгүй шоронд орж. Би тэгэхээр хуцаар л гэсэн. Яаж юм? Бид нар Монголын төлөө ажиллах ёстой мó? Хэн нэг нь ерөнхийлөгчийн төлөө ажиллах ёстой мó? А хэн нэг нь одоо их хурлын даргын төлөө ажиллах ёстой мó? Тийм юм байхгүй маа гэж хэлсэн би. Тэрнийхээ шанг яаж авсныг мэдсэн үү? Гэтэ тэр алтан үед өгөөд байгаа шан биш байхгүй. Монголыг амар хорлсон. Тэгвэл чамааг огцруулна л гэсэн. За огцруулах зүгээр хайдаг гэж бодож гин үү? Би хэд онд огцруулаа? 14 оны 11 сард 15 он, 16 он, 17 он, 18 он, 19 он 5 жил би миний хамаатан ойр садан төрсөн дүү охин мохин бүгд хэлмэгдсэн. Шоронд хийх нь хийсэн. Тэгэхээр ийм муухай тогтолцоог бий болгосных нь төлөө Монголын энэ ардчил гээд энэ ардчилсан тогтолцоо зөв явж исэн чинь хууль хяналтын байгууллагыг нэг ерөнхийлөгч гарч ирээд атгадаг атгаж Монгол улсын энэ ардчилсан тогтолцоог алж хайсныхын төлөө би элбэг доржийг ингэдэг байхгүй юу. Түүнээс тэр алтыг огцруулах яах вэ? Гэхдээ ийм хор дагавартай байхгүй. Тэрний хор уршиг одоо өнөөдрийн ноён эрд сайд нэг юм яриад би бас ойлгохгүй. Гүн элбэг доржмын би голдуу тавигдсан шүүгч нар гэл нэг юм яриад байгаа. Үгүй тийм шүүгч байдаг болвол тавигдсан байж болно шүү дээ. Үгүй тэр шүүгч нь үнэхээр буруу шүүгд байгаа бол одоо энд чи бид нар шүүхийн сахилга хороо гэд манай харин ардын намын санаачлаа сайн юм хийсэн. Тэр нь шүүхийн сахилга хороо гэж гаргаад шүүгч хэрэг буруу шүүгээд байвал тэрнийг арга хэмжээ авдаг юм хийсэн баг. Үгүй тэрнийг ажилуулахгүй. Үгүй тэрний нөхдөд муу юм хийсэн л дээ. Гэхдээ үргэлж тэр рүү хамаг буруугаа чигчээд өнөөдөр юмаа сайжруулахгүй ингэ суугаад байгаа. За хоёлаа яриагаа системтэйгээр үргэлжлүүлье. Яг энэ асуудал руу орно. Одоо тэр 14 оны огцролт ч юм уу тэрнээс хойш хонглоор та өөрийгөө одоо чирүүлсэн гэж ярьдаг. Хонгил гэдэг нарийн бэлдсэн байна дээ. Би чамтай нэг юм орж ирэх хэлсэн шүү. Бүх юм асуу. Тийм ээ? Надад тийм бити асуу гэж хэлэх юм байхгүй шүү. Одоо хөгжлийн банктай холбоотой хэргийг тань дээр одоо яригдсан хэргийг эргүүлэн татах асуудлыг хоёулаа ярьлаа. За тэгвэл одоо хөгжлийн банк чинь яагаад ингэж энэ асуудал болсон юм бэ гэвэл нөгөө бонд руу орж ирнэ. За. За оны өмнө за би холбоо асууч. Оны өмнө үр дарлаа. Ардын намынхан үр дарсан. За үр дарсан. Энэ бол одоо 10 хэдэн жил явж ирсэн Монгол улсын үрийг дарлаа гэдэг зүйлийг хэлсэн. Бондыг босгосон гол зорилго нь яг юу байсан юм бэ? Миний ойлголтоор бол төмөр зам байсан гэж би уншиж харж сонсож ирсэн. Бонд босгосон шалтгаан нь юу байсан? Заалхаваа уучлаарай. Ганцхан юм асууч. За. Монгол улс хэдэн төрлийн бонд босгосон? Чам тоо байна уу? Би тоог нь хэлж мэдгүй. Гэхдээ 10 хэдэн төрлийн бонд. За би одоо хоёулыг хэлье. Нэрээр нь бол хэлж болно. Тийм ч ямар нэвтрүүлэг дээр би нэг аваад ирсэн гэдэг шиг. Монгол улс биш 14 төрлийн бонд босгож байгаа. За. Одоо манайхан юу ярьдаг гэж ганцхан бонд ярьдаг. Аргагүй. Яагаад гэвэл тэр бондоор бид нэр нүдэнд чинь харагдаж гарт чинь баригдах юм хийцэн баг. Чингис бонд. Чингис бонд. Гэтэл Чингис бондын өмнө ямар бонд босгосон гэхлээр евро бонд гэж босгосон баг. Батул Батул Цүү Батулдын үед. Тэргээр юу хийсэн? Чингис бонд ойлгогдсон. Самурай бонд босгосон. Эрдэнэтийн үед Димсан бонд босгосон. Болрын үед Мазала бонд босгосон. Чойрсөрөнгийн үед Хуралдаа, Чойрсөрөнгийн үед Гэрээгэ. Хөгжлийн банк өөрөө 500 саяыг. Хөрлөбаатарын үед Номад бонд, Сентури. Жавхлангийн үед Сенчрэ. Сенчрэ нэг олон тоотой гэж байгаа. Энд чинь 1 2 3 гэж Тэг ингээд солиод ингээд 14 төрлийн бонд босгосон. Бонд босгож байгаа буруу гэж юус хэлэхгүй. За би чамд одоо нэг юм хэлье. Одоо ер нь би нэг жаахан ширүү яриад байгаа байхгүй юу? За. Хүн ингээд улс орноо бодоод, ард түмдээ бодоод за яшиг да. Би ч өөрөө засагт нь байсан байхгүй юу? Батуулдын засаг, Баярын засагт. Нөгөө нэг 8 сарын 1 болоо 5 хүн 8 өргөдөөд ингээд за одоо ингээд хэрэлдэж За тэргүүн шадар сайд байсан. хүмүүсээ ингээд яах юм бэ? Ингээд хамтраад ажлыг ажилласан шүү дээ. Тэр засгийн газрын хамгийн одоо хэцүү хийсэн юм нь бол нөгөө амлсан сая 500 мянга сая 1.51 сая төгрөг. Сая 500 мянга төгрөг иргэдтэй Хоёр тараах намаас амлчихсан. Тараасан уу тараасан. Чалкото гэрээ байгуулад тараасан. Тэгтээ яасан гэж. Гэхдээ чи ингээд хүнд ингээд амлцсан амлалттай байж байгаа хэдүүлээ ингээд нөгөө амлалт өгөх гэж мөнгө ч байхгүй. Одоо хайчих юм. Зээл авнаад. Чалкогоос 350 сая хүүтэй авсан, оюу толгоогоос 250 сая хүүт доллар шүү. 600 сая доллар хүүтэй явж байна. Монгол банкнаас зээл авсан. Бүх хамт шимж болох газруудаас зээл аваад тэгтээ 12 оны сонгуул болох гэдэг байгаа учраас би бол чимээгүй л явж байсан. Нөгөөдхөө тараая гэл тараасан. Гүйцэд тарааж чадсан уу? Чадаагүй. Дутуу. Одоо мартаагүй бол дархан дээр сангийн сайд нь өөрийнхөө тойрог дээр тараагаад олон аймагт тараагдаг байхгүй. Гэгчээд. За ингэсний үр дүнд хэдэн тэрбум Америк долларын өөр үлдээд үлдсэн. Яг 1 тэрбум 500 орчим сая долларын өөр зөвхөн энэ одоо халамжинд тараасан мөнгөнд юм байсан. Би тэгээ Батбаяр сайдтай бол баярлдаг, Улаан сайдтай баярлдаг. Тэгээ одоо ийм нөхцөлд бид нар одоо яах вэ гэхээр одоо гарч ирээд гонших нь бол гонших нь да тий. Баахан мөнгө тараагаад одоо ийм өр ширэнд улс орныг оруулаад ингэж алж хайчхаад эднэр яста. Би тэгээгүй л дээ. Яг бид нар ингээд хүнд байдалд байсан одоо ингэсэн. А одоо эднэр ингээд цаг хугацаа өнгөрхийн хэрээр бид нар л өөр хийцсэн юм шиг яриад эхлэхээр би энэ бодитын үннийг хэлж. За ингээд 1.5. Тэгээ яах вэ гэхээр бонд усхыг гэсэн. Их хурлын шийдвэртэй байхгүй. Уг нь 5 тэрбум гэсэн. Тэгээ эхний ээлжинд 1.5-ыг босгоё гэсэн. Ингээл 1.5 болсон. За ингээд дараагаар нь Евро бондын дараа Чингис бонд тэгээд ингээд цааш явж байгаа. За энэ 1.5 тэрбум Америк доллараар Энэгээр яг юуг санхүүжүүлэе гэдэг үндсэн концепцтэй байсан юм бэ? Яг бүтээн байгуулалт. Тэр нь За бүтээн байгуулалтын дотор хамгийн нэгдүгüрт хэлье. Тэр үед 10 21 аймагаас чи 8 аймаг л холбогдсон. хатуурчлалтай замар болгогдсон. Тэгэхээр манай Батбаяр сайд хөгжлийн сайд байсан, Улаан сайд сангийн сайд байсан. Манай засаг дээр ингэж яриад Монгол банк ч оролцсон. Ерөөс улс орны хөгжилд тэр тусмаа одоо ингээд өөрөө өөрөнд орцсон. Тэгээд нөгөө нэг эдийн засгийн өсөлт нь буурсан юм үед бол дэд үтсэн хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй гэж. Онл ярьж штэ мэдлэггүй хүмүүс биш энд дэд хүмүүс. Тэгэхээр яах вэ гэхээр бид нарээс бондо босгол 13 аймагт холбоё. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал цахилгаан дулаан хүч хүрхээ байлаа. Улс орныхаа хөгжилд саад болж ирлээ. Энийг чадлыг нэмье. За. Гуравдугаар асуудал үйлдвэрлэлийг дэмжээ. Бүх юм гаднаас, бүх юм гадны юм иддэг, уудаг, хэргэлдэг, өмсдөг, зүүдэг. Тэр байтугай цементээ зүүдэг, тэр байтугай арматурын төмрөө зүүдэг. За гурав дахь нь. Дөрөв дахь нь. Гурван үндсэн том юмд л бид нэр чиглүүлэх гэсэн. Гэхдээ тэг өнөөдөр цемент зөөхө болцсон шүү дээ. Хөөшлаагүй. Гаднаас цемент зөөхө болохоор яадан гэхлээр 300 сая доллар гадагшаа гарахаа болчдөг л байхгүй. Тэгэхээр чин валютыг хайгаад байх хэрэгцээ 300 сая доллар багасч байгаа байхгүй. Одоо би чамаа нэрээ асуусан дээр хэлчихье. Би ингээд за яах юм бэ? А 90 тэгтээ энэ худал хэлдэг хүмүүст аюу дургу болсон. Одоо энэ Хөрлөбаатар Жавхлан хоёрыг би амар дургу. Одоо чи ингээд чамтай нэвтрүүлэлт орсон зурагтай. Чи орж ирээд ингээд юм хэлэх хэрэгтэй шүү дээ. 10 хэдэн төрлийн бонд босгосон юм аа. Бид нар яагаад бонд босгоод байсан гэхлээр одоо яг ингээд нэг бондыг төлөх гэсэн чинь бэлэн мөнгө байхгүй байсан. Бэлэн ч байхад өөрийн өөрөөр санхүүжүүлээд. Тэгэхээр бид нар өөр нэртэй бонд босгоод тэр бондороо энийгээ дараал Тэгэл тэр бонд дахиад өрөө байхгүй. Яагаад ингэ хэлчих болохгүй юм бэ? Энд дэр нэг асуулт байна. За тэг. За гурван ерөнхий том ажлуудыг хийх санаачлагтайгаар, бодлоготойгоор, концепттэйгээр энэ бонд туссан юм байна. Тухайн үеийн үйл явдал гэсэн би буруу санааг бол Америкт очоод танай хоёр сайд нөгөө нэг буудалд гал малын тахилга хийлээ гэсэн сург байсан. Тэр үед 1.5 тэрбум Америк долларын бонд босч ирсэн үйл явц болсон. Энэ бонд үр ашигтай байж чадсан бол дараа дараагийн бондууд босох шаардлага байсан уу? Монгол нэмж өрөнд орох байсан уу гэдэг асуулт байдаг. За зөв. Наадах чи ингэж байгаа. Жишээлбэл иргэн төлөгдөхгүйгээр эсвэл эргээд ашгаа өгөхгүйгээр мэдээж тодорхой хувьд нь явсан зэмтэй үйлдвэр гэдэг ч юм уу ашигтай зүйлүүд рүү явсан. Түргэн хугацаанд эсвэл нь эргээд яг эдийн засгаа нөхөх хэмжээний төслүүд рүү орж чадав. 888 төсөл. За наадах чи үгүйсгэгч тэгж хэлдэгин. Тэгвэл тэр бас зөв. За. Тэгж асуух нь ч зүйтэй. Тэгэхээр ингээ бонд Монгол улс 1.5 тэрбум Америк доллар босгож байна. Бонд босгож байна гэдэг чинь энийг яаж төлөхөө ярина үсттэй. Тэглэх үү? Тэнийг биш. Алтуйг ярихгүй маа гэхэд сангийн яам чинь тэрнийг ярина шүү дээ. Тэн танилцуулж исэн хуулиудаас хэлж өгөх үү? За. За. Хамгийн наад зах нь өнөөдөр ингээ Дундгов аймгийг холбочих. Өнөөдөр шүү. Гэтэл Дундгов 5 жилийн дараа холбогдох байсан байхгүй юу? Төсөөс мөнгөний гаргаж холбож таарна да. Тэгнь. Хэдэн сонгуулиар эднэр нөгөө грейдер аваач нөгөөдхө хуссан гэж бодож нэг юм 50 м газрыг ойлгоо. Тэгэхээр бид нар бол тэгж нөгөө PR хийж, шоу хийж ингэ тийм бодлого байгаагүй. Үнэхээр л зүтгэе юм хийе болгох болохыг нэг харуулад. Тэг хийсэн. За би өөрөөс ч асуух гэдэг. Тэгвэл 13 аймгийн төвийг бондын мөнгө босгож холбоогүй бол хизээ холбож дуусах байсан. Төсвийн төсвөөс гарсан мөнгнөөс хийвэл хизээ дуусах байсан. Хүн өнөөдөр байхгүй заа юу. Тэгэхээр би ингэж хэлж тэр үед сангийн яамны танилцуулж ясаар. Тэгэхээр бид нар жил жилд л нэг ингээл одоо би доронтын жишээ хэлье л дээ. Бид нар ингээд гарч ирээл ингээл нөгөө замаа холбоё гэсэн чинь доронтын замын 120 км-ийг нэг нөхөр авцсан. Тэгээ би газар дээр нь бас очиулзаад хэдэн километр зам тавьдгийг жилдээ гэсэн 20. Чи хэдэн замтай километртэй 120. Гэхдээ чи тэр өкснийг хийгээд одоо ийм урт юм авчдгийг. Чи 5 6 жил тавих зам авцсан байж тэгсэн. Гэхдээ харин тэгээ яагаад вэ чи одоо ингээл тавиал явж шít. Тэгээ манай засаг дээр ямар шийдвэр гарч ирсэн гэхээр манай Тэрийг ганц санаж сайд энэ төр хуваагаад хуваагаад чаддаг чаддагт нөгөө. Олон компани төгссөн. Тэгээ хурд Бид нар дандаа ингээд нөгөө шүүмжлэлийг хүлээж авч алдааг засаж тэгээ хурдтай хийжсэн. Тэгээ бодлоо. 13 аймгийн төв би одоо энгийн хүн та нар тэгвэл 13 аймгийн төв чи өнөөдөр хүртэл холбогдохгүй л байгаа. Дарах нь 200 км зам яаж тавьж байгаа юм бэ? Одоо би чи заримдаа чи уур хүртдэг. Тэгэхээр ийм байхгүй логик нь төсөөсөө гаргаад явхаар жил жил нэг ийм 5 км 20 км замтай яваад байна. Тэгэхээр энэнийг бондын зээл аваад ингэ хийж. Одоо бондын мөнгө чи яаж төлөх юм? Гэхдээ чи тэр зам тавих гээд нөгөө төсөв дээр тавьдсан мөнгө шүү дээ. Тэрнээс чинь ингэ жорлж явах хэрэгтэй байхгүй юу? Энийг хийгээгүй байхгүй юу да эднэр. Ойлгосноо. Төсвийн мөнгнөөс тодорхой хэмжээний нөөцүүдийг бий болгох хэрэгтэй. За би дахиад нэг муу юм хэлье. За. 19 онд би их хурлын гишүүн биш байсан. Би тэгтээ самбартайгаа байсан. Тэгээ би самбар дээр ингээд хажуунаас нь хараад санаа зовоол. Хаста аа хаста нөгөө бондо төлөх ёстой мөнгөөр сумын төвийн клуб улаан булан бүлэг юу барилаа ястаа. Тэгээ самбартлаа. Тэгээ би сангийн сайд нар цуглуулахлаар нь Хөрлөбаатар сайд бас очиад хэллээ. Хөрлөбаатараа би хоёр юм гуйх гэж ирсэн. Энэ та мэднэ энэ хоолунд над чухал шүү. Нэгдүгээрт бондынхаа мөнгнүүдийг цуглуулаач. Төсвөөсөө ингээд жоорлаач. За. Жижиг сажиг нь битгий хөрөнгө оруулаач. Болохгүй. Хоёрдугаарт гадаадаас дахиж бонд биш шүү. Бусад төрлийн зээл битгий аваач. Хоёрхан юм хийсэн. Гэтэл нөхөр юу хийсэн гэхлээр 20 оны сонгуул зориулаад нөгөө нэг 700 гаруй тэрбум төгрөгний л одоо шавар шухаан ажил хийдэг байхгүй хөрөнгө оруулалт гэдэг нь тэр нь хоёр дахин нэмсэн. Тэгэхээр Монгол улсын яаж хорлож байгаа гэж нэг 100 байшингийн суур тавиад нэг давхар тавиа явж исэн чинь дахиад 100 байшингийн суур тавих мөнгийг тавьсан баг. А гэтэл тэр 100 байшингийн суур нэмж тавих мөнгөө бонд руу хийх хэрэгтэй байхгүй. За. За ийм байдлаар энэнийг болвол байна шүү дээ. Зориуд гэж хэлье. Сонгуул зориулж Сонгуул зориулж ард түмэн таалагдахын тулд баахан байшингийн суур танаа суманд гişүүд нь очдог гэж ярина шүү дээ. Би сумандаа ийм гоё юм ингээд үгүй энэ манай сумын институт ийм гоё болцсон байгаа шүү дээ. Ингээл болсон орлож байгаа. За ингээд зээл авч хайж явчихад тийм ээ. Дараа нь Чингис Бондыг баахан муулаад тэгээ Чингис Бондыг төлөх мөнгө аваачаад дахиад сумын төвд үр ашиггүй зарцуулалт хийж чинь хөрөнгө оруулалт байна гэх гээд. Үнэхээр харамсалтай юм л энэ болоод байгаа. За дахиад нэг асуулт. Үйлдвэр дотоодын хэрэгцээг хангах хэмжээний үйлдвэрүүд байгуулъя. Аж ахуйн нэгжүүдийг дэмжиж гэсэн. Цементийн үйлдвэр миний санаанд бол цементийн үйлдвэр байна. 2 цементийн үйлдвэр байна. Мак болон Монполиметийн үйлдвэрийг санхүүжүүлсэн. За өөр ямар зүйлсийг одоо санхүүжүүлж чадав? Дотоодын хэрэгцээгээ хангадаггүй маа гэхэд боломжийн хэмжээнд ядаж өөрсдийнхөө аж ахуй нэгжийнхаа төвшөнд ингээд ашигтай ажиллах хэмжээний зүйл хийж чадав. Барилгын тал дээр ерөөсө 3 юм санхүүжүүлье гэсэн. За. Тэг чи улс мянган юм байгаа юм чи. Нэгдүгээрт цемент гаднаас авах болж. Хоёрдугаарт арматурын төмөр байхгүй юу? Маш чухал байшин. Энэ чи дахиад цаана бодлоготой байхгүй. Яг тэгэхээр ипотекийн зээл 17% байсныг 8 болгоод явж штэ. Тэгэхээр чин хүмүүс байшинд орох сонирхол нэмэгдээд тэр зээлэнд ороод ингээ хүмүүс байшинд савтуулна штэ. Байр савтуулах гэхээр чин гаднаас цементтэй зөөгөө гаднаас арматур аваад байвал байшин савны чүүн өндөр байж штэ. Энийг багасгах бодлого байхгүй цаана. Дандаа бодлого. За ингээ арматурын төмөр гурав дахь нь ингэсэн. Шил гэсэн. Тэгээ шилээ дотоод үйлдвэрлэдэг бол. Тэгээ шил хэрэггүй юм байна. Харин бид нар барилгын дүүргэгч материалууд хөөт, бетон, метон, макийн блок, молок гэх тийм ээ. А ийм юмыг дэмжих гэсэн. Ийм гурван юм дэмжигдсэн. А тэгээд тэр арматурын төмөр хийдэг дээр манай бэрэн ингээд бүтлгүүтээд наан сануулж. Би тэгтээ баг хийчихэж байгаа байх гэж бодож байгаа. Эдгээр нэг нээлт мэлт хийгээл яваад байна лээ. А жидүү гэж байдгийг. За. Манайхан нөгөө нэг 17 онд бас буужигнуулсан. 7% тий 7% хүүтэй зээлийг өөрснөө 3% болгож хусдаг зээл биш үү? Тэрний чинь бид нар харин эсрэгээр нь жидүүгийн санд 100 тэрбум төгрөг Чингис фондоос өгч ирсэн. Тэрэнд бид нар оролцохгүй нөгөө жидүү өгдөг тэр журмаараа өгөөр. Тэрийгээр боссон өчнөө мянган өчнөө 100 үйлдвэр бий. Би одоо нэг очоод би бас олон үйлдвэрийн нээлтэн дээр очсон шүү дээ. Монголд шиг гутлын үйлдвэр боссон тэгт. Хэдэн тэрбумыг авсан чи гэсэн 2 тэрбумыг авсан гэж. Би зээл өгдөг хүн биш шүү дээ. Бид нар бол бодлого гаргаж тэр бодлогыг зөв хэрэгжүүлэхэд л байгууллагад ажиллах хэрэгтэй. Хангалттай хэмжээний жидүү боссон. За том юм бол хүн ингээд үйлдвэр гэхлээр ингээд үйлдвэр хараад. Цахилгаан станц. Дөрөвдүгээр цахилгаан станцын чадлыг 123 мегаваттар нэмэгдүүлсэн. Гуравдугаар цахилгаан станцын чадлыг 50 мегаваттар нэмэгдүүлсэн. Ингээд 200 орчим мегаваттар Монголын цахилгааны чадлыг нэмэгдүүлсэн. Энэ Амгаланд Амгалан станц гэдэг нэг ороод энэ болохоор ялгаатай, энэ болохоор цахилгаан үйлдвэрлэдэггүй байхгүй, зөвхөн дулаан гаргана. Энэ өөрөө ямар чадaltaй вэ? Энэ өөрөө дархныг бүрэн хангах дулааны станц гэсэн. Тэр үйлдвэр станцыг үйлдвэр гэсэн үг шүү дээ. Энийг бид нар энд босгосон. Энийг хэдэн жил ярьсан гэж бодож байна. 20 жил ярьсан байл. За манай цахилгаан станц, манай одоо эрчим хүчний ч юм уу энэ том төслүүд бол одоо 20 30 жилээр яригддаг, явж өгдөггүй л зүйл шүү дээ. Одоо хамгийн сүүлийн жишээ 5 дахь цахилгаан станц хийчих болдог л байхгүй. За хөгжлийн банкнаас хоёлаа бондын өр төлбөртэй холбоотой, дээрээс нь бондын зарцуулалттай холбоотой зүйлийг ярьслаа. Ер нь бол том төслүүд, том ажлууд бол хийгдсэн. Гэхдээ жижиг зарим зүйлсүүд дээр бол нуглаа гарсан байна. Түрүүн таны хэлдэг нөгөө дунд шатныхан дээр нуглаа байна. Нөгөө 888 төслийнх бүтлгүүцсэн өчнөө олон жишээ байна. Тэгэхээр хэрэгжилтэн дээр алдсан байна. За яг энэ үед одоо танаас үргэлжлүүлээд асуухт хэрвээ алтан үе гэдэг хүн 4 жилийн хугацаагаа дуусгаад засгийн газар ажилласан бол бид нар арай өөр үр дүнтэй, арай өөр нөхцөл байдалтай. Сайн муу ямар их юм би мэдэхгүй байна. Зүйлсийг ярих байх. Одоо ингээд 2014 оны 11 сарын 20-доор алтан үе гэж хүний засгийн газар огцорч исэн. 2 жил гаруй ажилласны дараа. Огцорч исэн биш, огцруулж исэн. За. Хөш, за бас дахиад засгийн газрыг огцруулаагүй байхгүй юу? Ерхий сайдыг огцруулж исэн. Намайг огцруулж. Ерхий сайдыг огцруулчихаар танхим дагаад огцорч байгаа. Миний асуух гээд байгаа асуулт 2013 оноос хойш ер нь бол одоо тууштай энэ акц бол үргэлжилсэн. Ардчилсан намын дотроос ардын намын одоо юутэйгээр хүчний хамтралтаагаар 13 оноос хойш 90 жил гаруй явсны эцэст 14 оны 11 сард Алтан уяг гэдэг үнийг огцруулж ирсэн. Одоо 10 жил өнгөрцөн байна тийм ээ. 10 жилийн дараа энэ огцорсон шалтгаанаа та ер нь юу гэж харж байна? Өмнө нь бол та байр суурьд илэрхийлж байсан. Энэ зурж гин үү, батлагдж гин үү? Батлагдж л байгаа шүү дээ. Нэг тийм хэдэн хулгайч төрийн толгойд гарцсан хэдэн хулгайч өөрснөө баяжих байгалийн баялагийг цөлмөхийн тулд тэгэл Монголоо нураасан л байхгүй. Дахиад тодруулаа хэлээд өгөх үү. Ер нь одоо манай улс төрчд бол нэг юм байл. Өрсөлдөгч намна. Энэ 90 аяг бол цаашдаа яваад ингэх юм байна. Хоёрдугаарт энэ 90 миний үгийг дагахгүй байна. Тийм учраас энэнийг явуулна. Одоо өнөөдөр ардын нам дотор ч тийм биш шүү дээ. Ардын нам дотор ч дахиад тийм болцсон биш үү? Би бүр гайхаад байгаа. Нэгдүгээрт нөгөө намын өрсөлдөгч нарыг зайлуулна. Хоёрдугаарт өөрийнхөө нам доторх өөрсдөх өрсөлдөгчийг зайлуулна. Хийж л шүү дээ. Энэ нэр нь явахгүй дээ. Энэ их буруу юм л хийгээд. Аа манай засгийн газар зайлуулах операцийг тэр акцийг танаа нам дотор сэн удирдсан. Аль? Одоо таныг сая бол манайхан гудамжинд цөөхөл байгаа юм чи чадахгүй л дээ. Тэрний намаагүй. Тий би өмнөх нууц биш шүү дээ. Элбэгд орж. За. Мегон би инколд гээд нөгөө намын дарга хоёр нийлж байгаад Алтан уягийг чи нэд бад хийнэ гээд тэгэл нэг 6 саналаар бол огцруулсан шүү дээ. Та нэг ярилцлагандаа элбэгд орж ерөнхийлөгч Алтан уяг өөрөө огцрмоор байна гэсэн. Та ер нь яг тийм зүйл хэлсэн юм уу илүү? Намайг огцруулаад гэж орж ирсэн гэсэн. Элбэг нэг тэгж ярихаар нь би шүүхэд өгөөд зарга автсан шүү дээ. Худлаа хэлсэн гэдэг нь худлаа хэлсэн гэдгийг нотлоо шүүхтэр нотлуулад үгүй би ингээд өөрөө би хоёр би яа шүү дээ. Энэ хүндээ ярьчих уу? Энэ хүндээ тэр олон нийт сонсож байгаа. Би үнэхээр ингээд нэг сайхан ажиллаад нэг 4 жил ястаа нэг ярилцуулчих дээ гэж бодож исэн байхгүй. Тэгээ намайг огцруулах ажиллагаа чинь чи 14-нд болоогүй. Бүр 13 оноос эхэлсэн. Ингээд шахаа дарамтлаад ингээд намын дарга өг мөг гэхээр би үгүй ерөнхийлөгч минь би одоо юм хийчихвэр ирсэн чинь миний асуудал биш, ардчсан намын асуудал. Ард түмний итгэл байна. Тэг үзэж тарсан байхгүй. Тэгээ яг тэг. Ер нь ингээд эргээ харсан чинь түрүүчийн чиний асуултанд гүйцэг хариулахад тэр Алтан уягтай биш. Энэ ардчилсан намын энэ зөв бодлогыг цаашаа зөв хэрэгжүүлээд явхад 4 жилийн дотор Монгол өөр болноо. 4 жил шүү. Тэгж их олон жил яриад байх шаардлагач байхгүй юм байлээ. А юу хэрэгтэй гэж хулгайгаа зогсоох хэрэгтэй. Өрсөлдөгчөө шудраг усаар намдгийг зогсоох хэрэгтэй. Ард түмнээ гэсэн сэтгэлтэй байх хэрэгтэй. Ажил хийх чадвар зүтгэлтэй байх хэрэгтэй. Болоо. Өөрөө мөнгө төгрөг гээд их олон юм ярьдээ наадулч. Наадулч идэж уугаа чи одоо тэр сонсож гин үү? Зөвхөн 5 долгоо гэхтэл хэдэн их найд байхгүй байгаа үст. Тухайн үйл явцтай анзаараад харахад Алтан уяг гэдэг хүний засгийн газар Алтан уяг гэдэг ерөнхий сайд огцорсны дараа 3 том үйл явц Монгол одоо улс төрд өрнөсөн. Эрдэнтийн 49%, 5 толгойг одоо 3 олон улсын компанитай хамтрах нэг процесс. За дээр нь Дубан гэрээ. Тийм Дубан гэрээ. Энэ гурав цогцоороо байсан юм уу эсвэл энэ гурвын зорилго байсан уу? Огцрох шалтгаан. Яагаад Алтан уягаас хий үгүй бол бойл гэдэг ч юм уу? Ийм зүйл явагдав. Ер нь бол оюу толгойтой холбоотой асуудал байсан. Шууд 5 толгойтой асуудал байсан. А Эрдэнтийн асуудлыг надад бол шууд тулгаж байгаагүй. Яагаад гэвэл өөрөө элбэгд орж би мэднэгээ хэлсэн учраас та өөрөө мэдсэн гэж үү? Тийм, надаас хол явж байгаа юм. Тэгвэл тэр процесс явж исэн байлаа. А мэдээж тэр чинь дараа нь засаг масхаар орох ёстой шүү дээ. Тэг дахиад нөгөө нөхрөл саад болно шүү дээ. Юу гэж бид нар ингээд гадаадаас Оросоос Эрдэнтийн 49%-ийг аваад засаг нь яах вэ гэдгийг шийддэг болохоос биш нэг компанид өгье гэдэг шийдвэр лавл би гаргахгүй. Их хурлаар оруулах хэрэгтэй. Хувь зайлдах юм уу, хувийн компаниудад нэмж оруулах юм уу, нэг компани биш. Хувь бас хувийг оруулж болно. Яг хувийг оруулж болохгүй гэж. Одоо 100% төрийн өмч бас хэд нөхдүүд идэж уугаал тэгэл дуусгачихлаа. Энэ одоо ерөнхийлөгч би Эрдэнтийг авна гэдэг ч юм уу. Ерөнхий сайд нь 5 толгой дээр эрх мэдэлтэй байна гэдэг ч юм. Энэ нэг юм одоо мэдээж энэ чинь ил биш, далд яригддаг зүйлс. Энэ зүйлээс алга болохын тулд энэ төрийн өмч дээр л хулгай яваад байгаа шүү дээ. Энэ л төрийн өмч дээр эрх мэдэлтэй байхын тулд үзэгнийхээ үзүүрээр шийдвэр гаргахын тулд өрсөлдөөн яваад байна. Яг төрийн өмч гэдгийнхэн цааталд ер нь 2 3 орд газрууд л байна шүү дээ. Тэгэхээр энийг энэ нэг олон нийтийн болгохын тулд ямар зүйл хийх ёстой байсан? Таны үед ямар бодлого иржсэн? Одоо энэ ардын намын үед ямар бодлогон дээр алдаад байна? Одоо ийм шүү дээ. Цаг хугацаа бас их өнгөрсөн юм л да. 10 жил, 10 жил биш үү те? 10 жил. 10 жилийн өмнө энэ муу Эрдэнэс 5 толгойг тоодог амт байгаагүй. Эн чинь нөгөө элбэгдож нэг Эрдэнтийг нэг тураалд орцсон гэж ярьсан шүү дээ. Тэрэн шиг бас өрөнд орцсон байсан. Одоо бодолтой. Одоо эднэр хэдэн их 80-д хулгай ярьж байхад бидний үед 5 толгой чинь 350 сая доллараар яаж төлөх вэ гэдэг бодол. Тэгэл Чалкогийн өрдөө байсан. Тий. Тэгээ яасан гэж Чингис Мондоос 200 сая билүү доллар өгөөд нөгөө ганцхан цанх байсан. Тэрнээс нь ухаар л Чалко авчдаг байхгүй. Тэгээ Батцуур маань ирээд одоо яах вэ гэсэн. Та нар арга ухаан сийл ямар арга байна? Оруулаад тэр засаг дээр гэсэн чинь нөгөө талыг ухъя гэд. Ойлгосноо. Тэр гэрээг тэгж хийсэн байж тээ. Энийг ухаал эндээс гарсан бүх нүүрс цанхаас гэж байгаа дийдсэн байсан. Баруун зүүн гэдэг эдгийг андуураад эдгийг аль цанхинж байсан. Тэрний нүүрс бүгд тэднийх. Тэгэхээр нөгөө цанхийг ухахгүй. Тэгж нэг хэд 3 доллартай болоод нөгөө Чалкотой хийцэн гэрээний үнэ 70 доллар байснаа 30 20 хэд рүү ороод ийм хүнд үед хэн ямар юм идэх тухай, хэн ямар юм 5 толгой сонирхох тухай байх вэ? Алтан үе гэдэг үнийг огцруулсан. Огцруулсны дараа та өрөөндөө мэдгдэл хийж ирснийг санаж байна. Энэ засгийн газар намайг огцруулахын эсрэг явсан нэг ч хүнийг сайд болохгүй, ерөнхий сайд эднэр дэвшүүлэхгүй гэдэг мэдгдэл хийжсэн. Сайхан бэлэг гэдэг хүнийг яагаад ерөнхий сайд эднэр дэвшүүлсэн? Илүүд орж ил дэвшүүлсэн шүү дээ. Тийм айхтар хараад дэлхэргүү ерөнхийлөгчөөсөө тийм айхтар. Яг намайг огцруулчих чи би чи бас хүч тамиргүй болчихно үсттэй. За. Тэгэхээр одоо тэр нөхрийн чи өөдөөс ганц цор цор гэдэг амт байхгүй болсон юм чинь тэгэл өөрийнхөө бүх юмыг тэр үед гардын намтай хамтарсан засаг байгуулсан шүү дээ. Тэгсэн. 8 сар орчим ажилласан шүү дээ. Бүгд мартцсан шүү дээ. Алтан үеийг огцруулаад засаг нь явлаа. Одоо тэгээд ерөнхий сайдыг хинээр тавих, засгийг хинээр байгуулах нь илүү дорж ил асуудал болсон шүү. За яг энэ институттай холбоотой асуудлыг би дараа нь асуу. Тэр нэмэд нэг асуулт байна. Намын дарга та яагаад салгасан бэ? Тэр бол надад их сонирхолтой байгаа. Ерөнхий сайд намын дарга хоёр нэг байжиж тэнд бол эрх мэдэл явна. Тэнд улс төрийн шийдвэрүүд гаргана. Улс төрийн одоо бэр гэж ярьдаг шүү дээ. Ийм байна. За лагуугаа би тэрний чинь салгахгүй гэж 2 жил үзэлдсэн. Намайг намын дарга өгчөөд ерөнхий сайдаар ажиллаа хийх хэрэг. А таныг намын дарга өгч гэж хэлсэн юм уу? Тэгэхээр тийм байхгүй гэд. Харин намайг огцорсны дараа манай намын дарга ерөнхий сайд хоёр өөр хүн болоо үстэй. Нэг нь сайхан нэг нь дарга орцсон. А алтан үеийн үед алтан үеийг аль алийг нь хийжсэн. Яагаад би өгөхгүй хийгээд ирсэн гэхээр өгч юм бол ингээд эрх мэдлийг хоёр хуваагаад элбэгдөөс тэнд байсан. Одоо гурван хуваагаад за бутан будаа болно. Юу ажил хийх? Гурван амтны хэрүүл болно гэж өгөхгүй байсан. Огцорсныхаа дараа тийм байсан. Дараа нь бас манайх намайг буруутгах. Би бас буруу юм хийсэн байж магадгүй. Ингээд та яах гэж намын дарга өгсөн юм бэ? Би ерөнхий сайдаас намайг огцруулж шít. Тэгсэн. Тэгсэн мөртлөө би намын дарга байсан байхгүй. Тэгсэн чинь тэр үед чи Алтан гац гэдэг фракцид нам дотроо олонх байсан, хүчтэй байсан шүү дээ. Үгүй намайг яах гэж намын дарга өгсөн бэ гэж асуудаг байхгүй. Харин өгөхгүй байх боломж байсан л гэдэг юм л да. Тэгэхээр би итгэл үнэмшлийнхээ төлөө намын дарга өгсөн. Ямар итгэл үнэмшил вэ? Нөгөө ерөнхийлөгч нь дуудаад за одоо намын дарга та нар ингэ зовлон бас мэдэхгүй байна. Намын дарга олуула олонх болоогүй ч гэсэн олуула болцсон байгаа шүү дээ. Манайх 34. Тэр намын дарга нөгөөдөлтэй гэрээ хилцээр хий засаг байгуулах юм гинэ. Тэгэхээр алтан үе тэр огцорсон ч гэсэн өөрөө нэг дараачин засгийг байгуулах хүн болчиход байгаа биз? За. Ойлгосон уу? Ойлгосон. Би намын дарга болчиход шүү дээ. Тэгээд тэгдэг юм уу гэсэн чинь өө ардын намтай байгуулах гэдэг байхгүй. Тэгэхээр тийм юм байхгүй. Тэгвэл би өргөдлөө бичиж өгье. Ингэж л явсан. Би тэгээд та өгчихсэн юм. Би ер нь тийм одоо тийм зарчмынхаа эсрэг юм хийж үзээгүй өнөөдөр хүртэл. Би зарчимтай байхгүй яах гэсэн бэ? Тэр үед ардын намтай хамтран засаг байгуулсан бол ажил хийлгэхгүй байхгүй. Тэгээд сайхан бэлэг хамтран байгуулсан биз дээ. 10 сар болов уу юу? Хаяад гарсан. Сонгуулийнхаа бэлтгэл хийгээ хайж гарсан. А тэр бол улс төрийн нөхцөл байдлаар одоо ингээд магадгүй өөр нам байсан ч хаяад гарах ч юм уу. Тийм нөхцөл байсан. Танах ч гэсэн хаяад гарч ирсэн. Өмнөх хамтрал дээрээ танах хаяа гарч ирсэн чинь 1-р сард. Тэгсэн 1 сард гарсан. 1 сард гарсан. Яг 8 1 2-ын хооронд зөрөө. Миний асуух гэдэг асуулт. 2012 онд Алтан үе гэдэг хүн олон болж орж ирчээд энэ засгийн газрыг яагаад тэр хоёр нам тэр шударга ус эвсэлтэй байгуулсан. Би энэ дунд чинь ингээд сайд нарын дунд чинь үл ойлголцол байсан. Дээрээс нь нөгөө нэг бас нэг юм ажил хийх хүчин чармаалтын хувьд бас алдаа оноонод байсан. Магадгүй эхэндээ хамт байсан бол та танаа засаг доктортой байх 3 жил магадгүй явах байсан. Ардын намтай. Энэ хоёр сонголтоос яагаад та хамгийн анхны засгаа байгуулахдаа хамтарсан засгийг ардын намыг сонгоогүй нөгөө хэдийг сонгосон юм? Тий. Яагаад тэр шударга ёсыг сонгосон гэхлээр ардын намтай хамтарчвал би ямар ч шинжил хийж чадахгүй. Ойлгож байна уу? Наадах түүхий чинь элбэгдөрж харуулсан байхгүй юу? 2004 онд элбэгдөрж ерөнхий сайд болоод засгийн газарт ардын намынхан олгох болоод тэгсэн. Тэгээд ажиллаа жаахан явж байгаа л нэг өдөр тонгороо шидчихэж байгаа үстэй. Инх бол ерөнхий сайд болсон. Тэгэхээр би чинь бас нөгөө зовлон жаргал дунд дүрэн явцсан юм. Дээр нь ардын нам болвол бас юм том хүчтэй. Бүх аймагуудад ингээд хөхөмтэй ингээд. Тэгэхээр ардын нам арчилсан намтай хамтарчхад би ерөнхий сайд хийгээд явхад манай арчилсан намын бодлого хэзээ ч хэрэгжихгүй. Яагаад вэ? Дунд доод шатанд очиод бүгд нурна. Яагаад гэвэл хоёр том өрсөлдөгч хүч нь. Дараагийн сонгуулиа бодно. Дараагийн сонгуулиа бодно ажил болохгүй. Тийм учраас шударгаас эвсэл бол тэгж их том бэхжээгүй. Тэгэхээр эднийхтэй хамтарчхад бол доотлолд бол эсрэг үсэл баг та. Бид тэр ингээд ажлаа явуулчих болох юм байна. Тэр нь ч зөв болсон гэдэг нь батлагдсан шүү дээ. Батлагдсан уу? Би бол эсрэг юм шиг санагдсан. Үгүй. А зүгээр чи 4 жил ерөнхий сайд хийдэг юм эсвэл нэлээд жаахан ерөнхий сайдын суудал дуртай болвол тэднийхтэй нийлээд явах байх. Яг ажиллаж ижил үр дүн гаргах байх л та. Унаад явчихор чинь хэцүү болж. Энд дээр нэг асуулт байна. Таныг огцруулах санал хураалтыг би айгуу дод санаж. 6 гишүүн, 6 хүний саналаар үлээ. Тэгсэн. Дээрээс нь тэнд нэг сонирхолтой юм байсан. Танаа намын зарим гишүүд тэр хуралд оролцоогүй. Орж ирж одоо хамгаалах кноп дарах хэвээр одоо намынх нь засгийн газар байна шүү дээ. Намынх нь дарга, намынх нь ерөнхий сайд. Энд ингээд ямар нэгэн тэр нөгөө таны яриад байдаг хонгидол юм байсан юм шиг. Миний сонссноор зарим нэг хүмүүсийнх нь хатуу хамаатас хад ингээд барай хийцэн байсан гэдэг ч юм иймэрхүү яриа байдаг юм билээ. Ер нь үнэн шүү дээ. Тэд нар Алтуй гэдэг хүнийг огцруулахад бол бүх юм хийсэн шүү дээ. Одоо наадах чинь хурцаас асуувал их сайн хэлэх байх. Би яг хэн хэнийг яаж барьцаалсныг мэдэхгүй. А ер нь их олон хүнийг барьцаалсан. За би хамгийн энгийн юм хэлчихв. За их хурлын гишүүн за дүүрчээ дүүрч орж ирэхгүй зүхтаагаад юм уу тийм ээ хамгаалахгүй хийж. Сайд нь. Манай засгийн газрын 2 сайд орж ирээгүй шүү дээ. Орж ирээгүй гэдэг нь тэр өөрөөсөө орж ирэхгүй гээгүй байх л та. Бас л ингээл бариад үлдсэн байхгүй. Эрдэнэ улаан сайд 2 орж ирэв. Ган 2 3. Чи чинь засгийн газрын 3 гишүүнийг оруулахгүйгээр ерөнхий сайдыг нөхцруулах саналыг тэр үед тэд нэр хурааж чадчихлээсэн байхгүй. Асар хүчтэй байсан байгаа үст. Нөгөө хууль хилдэхээ бүх байгууллага ингэжглэр чинь одоо ч бас тийм түүх харагдах гэдэг байна. Тэгэхээр их хурлын гишүүн хэн ч биш болдог байхгүй. Би тэр түүхэж ярьдаг шүү дээ, зөндөө ярьсан шүү дээ. Гэхдээ тэр засгийн газар огцруулах тэр болоог өөр асуудал төр болсон. Дүүг нь аваа шоронд хийчихэд тэгээ нөгөө орж ир конофод орно гэсэн чинь алгуулсан яасан бэ гэж. Намайг ороо конофт оруул манай дүүг дахиад шоронд хий. Одоо тэгтээ энэ байдал дээрдсэн юм уу та би шах эргэлзээ. Одоо тэгээ өнгөрсөн юм чи та хэлдэ саяын тэр дүүгийг авч хийчихэд гэдэг чинь Дэмбэрлэх гишүүн үстэй. Тийм шүү дээ. Гэхдээ би тэрнээс зөндөө хэлээд дахин үлгэлээд яах вэ гэж хэлэхгүй байл. За ингээд засгийн газар огцруулах процесс Алтан уй гэдэг хүнийг ерөнхийд нь улс төр дээр эвгүй байдлаар тонгорчлоо. За Алтан уй гэдэг хүн дараагийн сонгуульд нь ороод өөр унчлаа. Тэг би дагаад явах шалтгаан нь юу вэ? Бүр би даах хэмжээнд хүрэх. Хаалгагүй юу? 16 онд бол би намаас нэр дэвшээ умдсан. 20 онд би даасан. 20 онд би даах би юу гэж ирнэ арчсан намаас гарч би даах нэхэвдэ. Би намын чинь их сургуулийн багш байхдаа байгуулсан баг. Та би дагаад нэр дэвшээд би даагчаар орж ирсэн мэт. Тэгсэн. Би тэрийг яагаад тэгж би юм процесс. Яагаад тэгсэн гэхээр намайг намаас хасцсан байхгүй. Эрдэнэ. Тэгээ би Эрдэнээг би бас итгэхгүй байхгүй. Яг өндөр. Намайг намаас хасна гэж байж болох. Тэгээ би бичиг өгдөг байхгүй нөгөө сонгуульд нэр дэвшихийн тулд. За. Сонгуульд намаас нэр дэвших дэвшүүлэх нь үгүй гэдэг ингээд бичиг өгөөд намайг намаас хасцсан гэдэг юм уу? Үний юм худлаа юм уу? Бичиг өгсөн чинь. Тэгсэн шүү дээ хасцсан гэсэн бичиг гэсэн. Энд чи юу гэсэн үг? Намайг намаас дэвшүүлэхгүй. Алтуйг намаас дэвшүүл гарчихсан. Тэгэхээр бие даагаад дахиад улс төрөөс арчигдл гэдэг ийм л тооцоо хийсэн. Асуулт. Хэн Таныг тэр нам руу дахиж байгаа дахиад улс төрд гараад ирэхийг нь болвол дахиад элбэгт орж уу? Эсвэл Эрдэнэ юм уу? Гол тоглогч том мөнгөтэй болсон хүн чинь элбэг шүү дээ. Одоо ер нь та хоёр харилцаатай гоё. Одоо та нам руу буцаа орсон билээ шүү дээ. Тэгсэн. Одоо ер нь харилцаатай байна уу? Хинтээ? Элбэгт орж гэдэг хүнтэй. Одоо нам ам дээрээ таарж байна. Гүг энэ элбэгт орж Монгол байд юм уу? Би мэдэхгүй. Сүүлийн үед одоо намынхаа хуралд ер нь хизээ оролцсон. Намын хуралдаа. Бүлгийн хурал уу? А намын хурал шүү, бүлгийн биш. Би намын хуралд ороогүй. Ороогүй байна. Намаараа ер нь ажилч юм уу очиж арга хэмжээнд оров. Би бас төдийлнэх оролцохгүй байгаа. Би бол юу гэж харж байгаа вэ гэхээр би их хурал дээр өөрийнхөө одоо намынхаа үн цэнтэй зүйлийн төлөө байр суурь илэрхийлэх нь зөв юм байна. А тэнд очиж одоо манай хурлууд чинь бол нэг тийм л даргал сонгох хурал болж штэ. Энэ яг бид нар анх намууд байгуулагдаж явах тийм л юм хийдэг байсан. Толгоогоор оролдоно гэдэг нь бид нар зохион байгуулалтаараа л оролдоод байдаг байхгүй. Одоо тэнд нэг 5 дарга сонгочих, энд нэг 10 дарга сонгочих. А гэтэл бид нар манай арчсан үн цэнтэй зүйл чинь өдөр бүхэн зөрчигдөж штэ их хурал дээр монголчуудын амьдрал дээр. Тийм ээ? Одоо машины чинь тэгэн төдөр торгон за одоо чи энэ хаваар явж болохгүй тэгвэл тэгэн энэ дээр яагаад бид дуурддаг юм бэ л гээд би тэнд хэрэлдэж суусан дуруу хийж байгаа. Энд үгээ хэлэх нь зөв. А тэгжээж би нөгөө манай гişүүд гэдэг юм уу манай намынхан бас байр суурин дээр байна гэдгийг ядаж хитгэн хүн ч гэсэн нотж явах хэрэгтэй л гэж байна. Бүлгийнхаа үйл ажиллагаанд тэр бол чинь саяхан бүлгийн даргатайгаа бас зөрчилдөөл байх шиг байлаа шүү дээ. Би ер нь хүнтэй зөрчилддэггүй. Ихээр бол би элбэг дуршдаас зөрчилдөөгүй. Би ганцхан өөрийнхөө бодсон байр суурин дээр зөв гэж бодсон байр суурин дээр олон хүний талд байх байр суурин дээр л байдаг. Би сая ер нь зөрчилсөн байхгүй. Ер нь би таны хэлцэн үгэн дээр жоохон эмзэглээд байлээ. Эмзэглээд байлгүй. А ер нь би бас хэлнэ шүү дээ. Би ч бас олон жил ингээд наан цаана хажууд нь байцсан. Би бол юу гэж хэлж байгаа вэ гэхээр бүлгийн ажиллагааг идэвхтэй болгомоор байна. Наа чаараа бүлэг юу хийдэг гэхээр энэ орж ирж байгаа асуудлаар нь асуудал боловсруулад өөрсдийнхээ санал бодлыг хэлээд одоо бүгдээрээ ингээд санал бодлоо уралдуулаад энэ болохгүй байна гэдээ бүр болохгүй болвол нь олон нийт рүү гарч хэлээд бүр болохгүй болвол нь хурал хаяад тийм ээ. Ингэж ажилдаг байхгүй юу л гэж би хэлж байгаа. Тийм. Бүлэг одоо сөрөг хүчний бүлэг хэрхэн яаж ажилладаг 2012-нд бол бид бүгдээрээ харсан шүү дээ. Тэгээ асуудал болгон дээр зарим хүмүүс жахан дургуун хөрдөг байлаа. Энэ нэг юм хөгшөрч байгаа юм одоо бас олон юм ярьлаа гэдэг байлаа. Тэрээс хизээ гарах юм бэлгэцсэн. Гэтэл тий. Гэтэл бид нар чинь идэвхтэй ажилламаар байна шүү дээ. Эний чинь алтан хүсэж байгаа ш. Олон нийт хүсэж байгаа шүү дээ. Одоо манайх ингээл 10 хэд үлэх нэ. 10 хэдэн хүний хүч тамир гэдэг чинь бүлэг гэдэг юмны чинь хүч тамир илүү байхгүй. Бүлэг сайн байх хэрэгтэй. Бүлгийн хүч илүү. За цаана байгаа арчилсан нам гэдгийн хүч тамир ямар мундаг үлээ. Манай намын гишүүд гэдэг чинь тэр 90 оноос хойш энэ зовлон жаргал дундуур явцсан. Тэгээ хамгийн гол нь хөдөөдөө манайх илүү хилмигддэг байхгүй юу? Хөдөө чинь илүү их ус төрждөө шүү дээ. Цөөхөл учраас энэ за энэ лава тэгин лавагийн эхнэр нь тэгин алтуйг тэгин ингээ бүгд мэддэг болохоор. Тэгэхээр манай намынхан бол би л байр сууриндаа байна гэдэгт итгэлтэй байгаа. А энэ дээшлэхээрээ яах биш болчихлоо. За намтай холбоотой хоёулын 2 3 асуулт асууад. Дараагийн сонгуульд намаасаа нэр дэвшинэ. Хаа нэр дэвшинэ? Би одоо ямар намаас хөөгчсөн биш буцаагаад сэргээсэн байхгүй. Юу яаж илээ? Бүх хүмүүсээ буцаагаад байгаа хүмүүс ханамар дарга хэлчихлээ. Том бүсчсэн энэ том дөрөгтэй хаа нэр дэвших гэж. Би юу? За энд бол дахиад алтан үе гэдэг хүний сонирхол байхгүй. За. Би нэг нүг лагваны юм хэлчих. За. Ардын нам хүртэл надтай тэгж харьцсан 4 жил. Тойрог дээр чинь тойрог дээр мөнгө тавилээч. Би уг нь тэр Эрдэнтийн ард түмний төлөөний хэдэн дөрөв тавигдаж юм хийвэл зүгээр байгааз. Уг нь зүгээр юмсан. Та тавигдаж хамгийн боох гэдэг байгаа байхгүй. Авчгаар чимээг болох гэдэг. Аа тэгэхээр би тэггүй. Би тэгж чаддгүй юм аа. Та нар уг нь Эрдэнэт дижитал Эрдэнэт гэдэг хөтөлбөр эхлүүлсэн байхгүй би. Тэгээ овоо хэдэн төгрөг 50 явж ирсэн ээ. Бүгдийг хасаа хийсэн. Тэрнээс хойш би нөхдүүд юу гэж хэлсэн хэрэг. За та нар бол та нараас болж Эрдэнтийн ард түмэнд хохирж байгаа шүү. Тэгэхдээ би та нарыг тойрог дээр хэдэн төгрөг 50 гэж хэлэхгүй шүү. Би одоо ингэ 4 жил дуусч байгаа юм шүү дээ. Дуусч байна. Би нэг төгрөг шүү. 6 сар байгаа. А тэгэхдээ би юутайгаа үлдсэн гэж Эрдэнтийнх намайг уучлаарай. Би үг хэлэх эрхтэйгээ үлдсэн шүү. Үг хэлэх эрх эрхчлөө гэдэг ийм их үн цэнтэй болсон байна. Мөнгөөр бодвол одоо хэдэн бид нар чинь 3 3 тэрбум 4 тэрбум гэж ярьдгийг нэг 10 хэд 20 тэрбум төгрөгийн үнэтэй л шүү дээ. Тэг хүмүүс яагаад үг болчиход байгаа юм бэ? Дахиад түрүүн эхлээд хоёулын нэг юм асуусан шүү дээ. Яагаад энэ хэвлэл ингэ дууг болчдөг. За ингээл тал талдаа л хэдүүлээ юм а бодох хэвээр. Асуулт. Засах хэвээр. Тойргоо та ер нь бодож гин үү? Одоо тойрог байна уу? Увсаа. Тойрог бол ийм байхгүй юу? Энэ миний сонирхол биш. Би дахиж их хурлын гишүүн болох миний амьдралын хүсэл мөрөөдөл бас биш. А миний амьдралын хүсэл мөрөөдөл бол Монгол маань ардчилсан маягийн байгаасаа билээ. Ардчилсан тэр 90 онд тэр олон монголчуудын хүсэл эрмэлзлээр босч исэн, бий болж исэн энэ юм маань цаашаа үргэлжлээсэй билээ. Тэрэнд нь би ардчилсан намд хаан баймаар байна, тэр нэг л хий. Хаан хэрэгтэй тийм. Тэг хаан би хэрэгтэй байна. Одоо та ардчилсан намын гишүүд намайг хаан хэрэгтэй гэж үзнэ тэр нэг л. А түрүүчийнх нь ирж илээ над дээр. Манай эндээс твшиж би тэгэхээр хэдүүл ингэж ярихгүй. Манай нам ингэ бодлого гаргах хэрэгтэй. Тэгээд хаан хэрэгтэй гэнэ би тэнд чинь бэлэн байна. Нөгөө Хөрлөтөр сайттай зөрчилдөөж гэх юм уу, та хоёр санаа оноо нийлэхгүй байгаа ч гэх юм уу, сүүлийн үед танаас ч Хөрлөтөр гэдэг үг гардаг болж Хөрлөтөр сайт ч гэсэн алтан үеиг гэдэг зүйлийг хэлж байна. Тэгээд чадaltaа аавын хүүхэд манай тойрог дээр ирээд өрсөлдөөрөө гэсэн. Хэрвээ боломж нь олдвол тийш очиод увстаа очиод үзчих юм баа үстэй. Ер нь би нүхэнд нэг юм ярихад би Монгол улсын төсвийг хэрхэн буруу зарцуулж байгаа тухай, ирээдүйн өв санг хэрхэн идэж байгаа тухай, төсвийн докторжуулалтын санг шууд төсвийн цоорхоо нөхөж байгаа гэд би ийм бодлогын асуудлаар шүүмжил хэлэхээр миний өөдөөс Хөрлөтөр юу гэж яриад байгаа вэ гэхээр надтай очиод өрсөлдөж гэдэг. Би хулгайчтай бас өрсөлдмөргүй байгаа нь. Уг нь ард түмэн тэр хулгайчийг дахин сонгох байх эрхтэй болохоос биш. Би хаана өрсөлдөх бол Хөрлөтөрийн сонирхлын асуудал биш. Тэр байтугай би хаана өрсөлдөх бол алтан үеийн сонирхлын асуудал биш болчиход шүү дээ. Би тэр хүсэл мөрөөдөлтөд хүрэхийн тулд тэр миний хүсэл мөрөөдөл биш, монголчуудын хүсэл мөрөөдөл байхгүй. Ардчлалынхны хүсэл мөрөөдөл бас мөн байхгүй. Тэрний тулд би хаана хэрэгтэй байна тэнд чил дэвший гэж. Хэрүүл хийгээл нэг хоёр нэг амтан тэгээ дэвшээд явж яадаг. Миний тийм цаг үе дууссан. Харин миний тэр цаг үе бол дууссан. Би одоо өшөө их юм хийх ёстой. Бодлогын түвшинд өөрчлөлт. Бодлогын түвшинд өөрчлөлт хийх ёстой. Тэр хийж эхлүүлж ирсэн ардчилсан намын тэр одоо чухал чухал бодлогоодыг бид хэрэгжүүлэх ёстой. Хэрэгжүүлэх үүс дайчин давшинг ажилламаар байгаа байхгүй. Сонгуульд ялах гэж ажилламаар байгаа байхгүй юу? За асуулт. Тэгвэл сонгуульд даган баясах гэж биш. Би одоо тэгээ хэлчихээр зарим нь надтай муудалцаад идэг. Яг уу. За асуулт. Ардчилсан нам дараагийн сонгуул дээр ямар нэгэн байдлаар амжилттай оролцохгүй болвол ардчилалд за дээрэс нь энэ Монголын намын тогтолцоонд их тийм сөрөг үр дүн авчрах гэдэг. За нэг нам 3 дараалж яллаа гэвэл та бол сайн мэдж байгаа. Онлынхоо хувьд бол ингээд нэг намын засаглалтаа олон намын боловч гэдэг боловч нэг намын засаглалтаа ийм улс орны хэв шинж рүү орох гээд байна. Энэ хэрээр одоо та орон нутагт байгаа жирийн намын гишүүд, дүүрэгт ажиллаж байгаа жирийн намын гишүүд чинь ер нь тэгээд ажил төрөл хэцүүдээ нам ялагдахаар хэцүүлээдэг шүү дээ. Одоо ийм байдал руу орох чинь. 24 оны яг энэ удаагийн сонгуульд ардчилсан нам ороод амжилт гаргаж чадхаар байна уу? Одоогийн ардчилсан намын одоо нэг тийм үл ойлголцлын дараах энэ бүрдлийн луугаан төмөр даргын ажиллаж байгаа энэ арга барил ардчилсан намын үйл ажиллагааг та ер нь юу гэж дүгнэх үү? Яг үнэ хэлэхэд бол миний санаанд хүрэхгүй байна. Би өөрөө нэг юм бас тэр миний дутагдал ч юм уу мэдхээ байчихэд. Дайчин давшингуу болохгүй байгаа мийг болохгүй байна гэж хэлдэ. Болж байгаа мийг бас болж байна гэж хэлдэ. Тэгэл ингээ байгаа ч бүүмэд, байхгүй ч бүүмэд. Би одоо сая улаан цай басны ганц шүүмжил хэлчихье. За. Гэхдээ сая одоо энэ тойрог томсгоно гэдэг чинь бол Монголын хувь заяаны том асуудал байхгүй юу? Сонгуулийн хууль гэдэгтээ энд үүсэж байгаа. Гэхдээ тэн дээр одоо ингээд энэ гурван намын дараа хэв санааны нэгдэлтэй гарч ирдэг нь яаж байгаа юм бол тоо. Манай нам дээр хилцүүлэг явах хэрэгтэй байхгүй юу? Ингэж хувааж болж байгаа юм уу? Тэр аймагуудыг ингээ бүлэглээд ингээд ингээд тэгснэ нийслэл дээр ингээд гурван жижигхэн дүүргийг нэгтгэхэд 40 хэдэн мянган хүнээс 2 хүн гарна гэд ингээд бичиж болж байгаа юм. Яагаад хилцүүлэг хийхгүй байгаа юм бэ гэж байгаа юм бэ? Би буруу зүйн тухай яриаггүй шүү дээ. Хилцүүлэг хийгээд манай хөдөөний гишүүд чи итгэвтэй байхгүй юу? Аймаг орон нутгийн гишүүд энэ болон тэр нь болохгүй тэгвэл ингэж чинь гээд ингээд олон юм хэлдэг их мундаг. Яагаад энийг хийхгүйгээр гурван нөхөр гарчаад ингээд бид нар одоо энийг дэмжиж гин гээд ингээд хэлээд хууль баталчихж байгаа. Өөрийн чинь хэлээд байгаа одоо ардчилсан нам 2024 оны сонгуул ялагдвал нэг намын тогтолцоо үүснэ биш. Өнөөдөр баг үүссэн биш үү гэж би хэлэх гэж байгаа. Бараг үүссэн юм шүү. Манай намыг одоо шууд таг хэлэхэд хэцүү юм. Гэхдээ манай нам яагаад удирдлаганд ороод яваад байгаа. Манай нам биш л дээ, манай намын удирдлага. Тэр чинь хэдэн хүн вэ? Манай намын 99% нь яг байдагтай байлаа бид нар мэдж байгаа. Одоо тэр хөдөө орон нутаг мутаг аймаг маймаг одоо сая энэ сонгуулийн тойрог хөөсний дараа тэр над руу ингээ бичиж байгаа, ярьж байгаа, зарим нь загнаж байгаа энэ төр бол ийм баг. Загнад шүү дээ бас намайг. Юугаа хийгээ суугаад байгаа юм бэ? Энийг ингээ хэлээд өгөлтэй, тэрийг ингээ хэлээд. Санаа бодлоо Зүг хэлсэн байхгүй юу? Өнгөрсөн хугацаанд та ингээд олон дарга нар тавилаа. За яг хөө энэ бол ингээд нэг юм ивэ олж чадаагүй 2 3 жил ингээд нэг ороо бусгаа явж ирсэн энэ нөхцөл байдлаасаа гарахын тулд нэг юм Тэгсэн нэгдмэл байдалд орохын тулд Тий. дарга нар нэг эмхлэн зохион байгуулах ажил явж байна. Би энийг бас нэг талдаа зөв гэж харж байна. А хоёр энэ дээр нэг зүйл ажиглагдаад. Өнгөрсөн хугацаанд арчсан нам дээр гарсан хамгийн том одоо энэ нэг үйл ойлголцлын хамгийн гол сэдэв бол элбэг дорж Батулга гэдэг хоёр хүн энэ нам дээр хинэн эрх мэдлээ зонхлох вэ гэдэг зүйл явж ирсэн. Одоо ингээд энэ томилгоонуудыг харахад нийслэлийн намын дарга, энэ орон нутаг дүүрэг аймагуудын намын дарга нарын одоо нийт нийслэх хөв, за арчсан залуучуудын холбоо гэд ингээ харахаар Жека Батлах гэдэг хүн арчсан нам дээр ерөнхийдөө эрх мэдлийг аваад байна. Сая хүртэл арчсан намыг хөдөлгөөд хөрөнгө оруулалтын хууль дээр улс төрийн акц хийж чадлаа. Энийг та ер нь юу гэж харж байна? Би бол одоо тэр Элвэ Батулгын хоёрын зөрчилөөс болж арчсан нам гэсэн гэж харахгүй байгаа. За. А ер нь юунаас болсон гэхээр ардчилсан намын тоглоом болсон зарим нэг хүмүүс тэдний гар хөлөөр ардчилсан нам хөөж гэнэ болсон. Одоо ингээд дүгнэлт энэ хожим түүх ингээд бас яг учраас хүн хүн өөр өөрийнхөө дүгнэлтийг хэлэх хэрэгтэй. Би өөрийнхөө дүгнэлтийг тэгж л хэлдэг. Одоо манайхны чи ингээд байгаа шүү дээ. Та нар миний хэл амаа болоод ингээд нэг цэгцрээд гэ. Цэгцлэхгүй байгаа юм чи уулсан зориуд. Цэгцлэхгүй байх бодлого яваад шүү дээ. Хин хаанаас? Өрсөлдөгч хүчнээс чинь. Улаан цайм явж шүү дээ. Эннийг тэгээ хэлчих амтаа олдохгүй шүү дээ. Өрсөлдөгч хүчнийхээ тэр бодлогод орж байгаа нь Хатаад шүү тэгэл буруу л та. Тий. Танаа намын дараасан тийм яриа л лээ. Энэ бол тэгэл өөрийнх нь буруу. Тий. Танаа намынх нь буруу. Нам хизээ хүчтэй байдаг. Нам өөрийн гэсэн бодлогоо гаргаж тавиад а тэрнийгээ ярих хэвээр. А тэр бодлого нь ардын намын бодлоготой зарим үед таарч болно. Тэг. А зарим үед бол бүр эсрэг байж болно. Гэхдээ би ийм л юм хүсэж байгаа байхгүй. Миний түрүүний асуулт. Одоо шинэ арц за шин гэж одоо хэлэх юм зү тааш. Арчсан намын дахин одоо ингэж нэгдэж зохион байгуулалтанд ороод өрсөлдөөнд орох гэж байгаа энэ үйл явц дээр эрх мэдлийн хувьд бол Батулга гэдэг хүн дийлэх байна гэж танаа намынхан шүүмжлээд эхэлчлээ. Энэ нөхцөл байдлыг та ер нь юу гэж харж байгаа вэ? Би юу гэж харж байгаа гэхээр Баттулгын дийлэнх байна, ган төмрийнхэн дийлэнх байна ингэж ярих чинь улаас буруу. За. Биднэрт нэг үн цэнтэй зүйл байгаа. Одоо наадах чинь ярихаар л ингээл энэ нэг эргүү юмнууд ингээл хэрэлдэл яваад байдаг. Ямар хэрэгтэй юм бэ? Ардын нам чинь бидний тэрнийг сонсохгүйгээр том том бодлогын асуудлуудаар чинь улс орны чинь хэмжээний асуудлаар ард түмний чинь ах амжиргааны чиглэлийн асуудлуудаар зөв буруу янз бүрийн шийдвэр гаргадаг шүү дээ. Гэхдээ энэ дээрээ нэгдээчтэй. Саяны хөрөнгө оруулалтын асуудлаар Баттулган зохион байгуулсан уу, хэн зохион байгуулав тэр сонин биш. Буруу гэж байгаа бол бурууга арчсан нам зохион байгуулах гэсэн. Би Баттулга зохион байгуулсан гэж хараагүй шүү дээ. Арчсан нам зохион байгуулж гэж харж байгаа шүү дээ. А ган төмөрт би нэг юм хэлдэг юм өнөөдөр хүртэл. Яагаад гэвэл бас ингээд нөгөө цаа талын баахан тоглоом яваад тэгээд нэг овоон ганц нэг тамх Чирийн тэмдэгтэй авах болоод ингээд манай намын гişүүч гэсэн чаваас за за одоо хин ч яах вэ? Тэгээд нэг юм хөөрхөөс минь нэг юм эвлж байгаа биш шүү. Нэг ингээд нэг юм бөөгнөрөд ингээд нэг тамх тэмдэгэ ингээд дайсанд булаалгачихсан байж байгаад олж аваад Тэрийг л авах гэдэг нэг ингэж байгаа гэд би юм хэлэхгүй байгаа байхгүй. А энэ нь эднэрийн ийм даган баясдаг үхэнц дорой байдлыг дэмжиж байгаа гэсэн үг биш. Шал хоёр өөр ойлголт. Та 2017 оноос 2019 оны хэдэн сар хүртэл ер нь ерөнхийлөгч Батулгын зөвлөхөөр ажилласан? Хичээл гараа ажилласан. 19 онд таныг болсон гэдэг юун дээр чинь таны намтар дээр байсан. Гэхдээ тэгээ яагаад Гэтэ ер нь тэр их аягүй сонирхол явчих шүү дээ. За эхний асуулт ер нь яагаад зөвлөхөр болсон юм? Зөвлөхөр ажиллах болсон юм. За Хангилдуулах гад тэгээд нэг Үгүй. хамгаалт хэрэгтэй байсан үгүй. Зарим нь ингэдэг. А энэ муу ёстой энэ Баттулгын зөвлөх болж ээж шоронгоос мултарсан шүү дээ гэж. Маа гэж хэлмэдүү. За. За тэр хамаагүй тэр нэг жижиг асуудал байхгүй. Хүн чинь тэгдэг юм байлээ шүү дээ. Би тэгж хараамаа хойхолж ямар гинт хэрэгтэй хийцсэн бол тэгж явах юм. А ер нь яасан гэхээр Баттулга Мияган Бэколд хоёр өрсөлдсөн ба шүү дээ. Тэгсэн. А Монгол улсын ерөнхийлөгчээр Миягомын хуулийг гаргана гэдэг Илбэгийн тэд нар нийлээд тохирцсон байсан гэдгийг одоо бараг дурын монгол хүн хэлнэ дээ. За улс төрийн өрөөнийх нь юм мэдэх хүмүүс хэлдэг. За тэгсэн. Тэг өрсөлдсөн. За энэ өрсөлдөөн дээр би хэнийг дэмжих ёстой юм? Баттулга. Надад өөр сонголт байхгүй. Би Баттулгаа дэмжсэн. Баттулга гарсан. Гарсныхаа дараа надад санал тавьсан. Энэ одоо улс орныхаа төлөө ингээд зөв юм хийхин тулд хамтраад ажиллуулъя гэсэн. Тэгээд нэг зөвлөхөр ажилласан, нэг жил ажиллалуу тэгээд бас бид тэр 100% санал нийлдэггүй юм байл. Харин тэгж асууж. Яагаад тэгэхээр таныг зөвлөхөөсөө болсон ч юм уу яг тэр үйл явц яг ингээд нэг юм мэдээлэл нь хаалтаагаар баг та хаяа явц юм. Гэхдээ хаяад би ч тэгж юм хайдаг хүн биш шүү дээ. Би чинь хүнтэй ажиллаад хүн ураад ажиллуулсан юм чинь бас хамт ураад суугаад яриад санаа нийлэхгүй болоод би болигээд байсан. Санаа нийлэхгүй дээ ч бас 100% биш юм. Зүгээр ингээд миний бас ингээд миний дутагдал гэдэг шүү дээ. Тань хүнтэй ажиллахаар нэг хурдтай юм ингэж хий. Тэрнийг нь хурдан хийж чад энийг би ингээд тал талд ингэж хий. Тэгэхээр хүн хүний арга барил өөр үстэй. Тэгээ жахан арга барил талдаа жахан зөрсөн баг. Тэгээд би заах юм би нэг зөвлөхийн цалингаар одоо би амьдрах гэж байх үү. Яс. Үзэл, бодол, зарчим тэрэндээ л байв. Тэгэл явцсан. Би танаас одоо лавлж асуумар санагдаад байгаа зүйл нь 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлт. Энэ үед та зөвлөхөөр нь байсан уу, өгцөн байсан юм уу? Өгцөн. Өгцөн байсан юм. Аа яг зүгээр сонирхоод асууч та мэдээлэлд ойрхон байсан. Тэр үйл явц чинь шууд 19 онд хийгдээгүй, ер нь бол яригцаар байгаад 18 оноос юусэн. Тэр дагч нэр дэвшихгүй болсон асуудал байна шүү дээ. Тий. За тэр бол яг ардын нам хүч төрөөд хүн намаар тийшээ өгүүлээд явцсан байж магадгүй. Мэдээж тэр тийм хийдлийг, тийм боломжийг ардын намд олгосон тэр үйл явц хэний буруу байсан? Улс төрийн зөвлөхийн зөвлөгүүдийнх нь буруу байсан юм уу? Тэр байнга орон дээр ороод хамгаалсан тамийн газрын дараагийн буруу байсан. За лавгаа минь нэг л үн өгөөлөр хэлчих. Би нарийн процесс мэдгүй. Би тэр үед байгаагүй. За. А тэрний өмнө энэ үндсэн хуулийн өөрчлөлт тухай яриа гарсан. Би бол зөвлөх байсан тэр үед гарсан яриа шүү. Намайг зөвлөх байхад. Болохгүй ээ. Яагаад? Энэ зарчмын үндсэн хуулийн өөрчлөлт дурж болно шүү дээ. Болно. Тэгэхдээ нэг нам ийм хит олох байгаа тохиолдолд болохгүй. Би тийм л байсан сүртэй. Тэгээ дараа нь эдгээр өөрчлөлт оруулаад сүүлдээ нөгөө дэвшүүлэхгүй мэвшүүлэхгүй. За тэр бүдлээнийг би мэдэхгүй. Би оролцооч үгүй. Би зарчмаа хилцсэн. Хитрхи олон хайх тохиолдолд болдгоо маа л гэж хэлсэн. Тэгээ тэр нийлэл янз бүр бол өөрчлөлт. За нэвтрүүлгийн маань цаг ер нь дуусгадаг чинь. За сүүлийн хоёр асуултаа тавья. Би энэ ерөнхий сайд, ерөнхийлөгч хоёр одоо жишээлбэл Алтан хувийг ерөнхий сайд, ерөнхийлөгч Элбэг Дорж гэдэг хоёр хүн бол хувь хүнийхээ одоо онцлогоос ч юм уу эсвэл дотоод өс ямар нэгэн байдлаас болж асуудал гараад байна гэж би харахгүй байна. Ерөнхийлөгч, ерөнхий сайд гэдэг хоёр институт хоорондоо зөрчилдөд байна. За та өмнөд шиг сайн мэдж баг банд инх хоёр, нэг намын хоёр хүн. За та бол нэг намын хоёр хүн бас Элбэг Доржтой. За сүүлд ерөнхий сайд байсан одоо гэхдээ яг Мегон Бинк болттой гэж байгаа ч гэсэн ерөнхий сайд Эрдэнэт ерөнхийлөгч Батулга гэдэг ч юм уу. Ийм зөрчил байгаад. Энэ зөрчлийг яаж арилгах вэ? Энэ чинь л ингээд таны хэлдгээр нь үе намын даргаыг нь салгачаар хүчгүй болчихно, өчгөө болчихоор ерөнхийлөгч засаглал чинь. Өөрийнхөө намыг ялагдуулсан ч гэсэн ерөнхийлөгч өөрөө эрх мэдэлтэй байхын тулд. Энэ нэр нь үнэн шүү. Энэ ингээд хоёр хүний маргаан биш байхгүй. Манай үндсэн хуулинд юу гэдээ орсон гэж ерөнхийлөгчийг хоёр удаа сонгоно гэдээ орсон байсан. Ардын намын саяны үндсэн хуулийн өөрчлөлтөөр өөрөө ч хэлээд байгаа 19 онд ч лөө. Нэг сайн юм хийсэн. Нэг удаа. Ерөнхийлөгчийг нэг удаа сонгоно гэж. За хоёр удаа сонгохоор яадгийг? Хүн юм чинь эрх мэдлээ хамгаална. Хоёр дахь сонгогчмоор байна шүү дээ. Тэгэхээр эхний 4 жил нь дахин сонгох ажлаа хийгддэг байхгүй. Дахин сонгох ажлаа хийх гэхээр засгийн ажил руу орохоос өөр аргагүй болдог байхгүй. Ойлгож байна уу? Ойлгож. Төсөв урт хоёр болчих гээд. Тий, төсөв мөсөв хийгээл ингээл бас нэг манай ерөнхийлөгч бас энийг хийцэн шүү гэж юм харуулмаар байна шүү дээ. Тэгэл байх. Ингээд тэр хүний буруу биш. Энэ хоёр удаа сонгоно гэдэг нь тэднийг тийм юм түлхээд хийсэн. Тийм буруу болох гээд шүү дээ. Тийм л юм байсан. Түүнээс биш элбэг өтөрт хэрэлдээд муудсан байхгүй. Их ярил элбэг хоёр дахь удаа сонгохдоход би бас намын дарга байж байгаа гаргаж ирсэн. Сонгуулж ирсэн. Яаж гарах вэ гэж юу? Нэг удаа сонгон 6 жилээр. Үндсүүлд хийцэн. Нэг алхам. Та одоо хоёр дахь алхам нь за тэр анх 92 онд үндсэн хууль батлахад л одоо гарчихсан зүйл байхгүй. Ерөнхийлөгчийг бүх ард түмнээ сонгочихлоор л Нөгөө хүн чинь бүх ард түмний сонгогдсон учраас бас нэг болохгүй байгаа байхгүй шүү дээ. Юм хиймээр байдаг. Гэтэл тэнд нэг засгийн газар гэдэг нэг алтай гэдэг нөхөр нэг юм өөр юм хийхлээр нь тэгэл энэ талд нийлрүүд ухаалаг төр гэл нэг юм яриад ингээл ингээд зөрчилдөд байсан. Тэгэхээр ер нь явандаа бид нэр үнэхээр үндсэн хуулиар тоглоод иж болохгүй. А тэгвэл үндсэн хуулинд ийм зарчмын Хийх шинжтэй ёстой өөрчлөлт. том том өөрчлөлт шүү. 1 2 3 өөрчлөлт хийх ёстой. Тэр нь парламентаа сонгохыг хэлэх гээд байгаа шиг байна. Зөв. Гэхдээ би зөвхөн парламент биш, парламент дээр нэмэх нэмээд ард түмний төлөөллийг оруулдаг бүрэлдэхүүн тэгэхээр янз янзын аргууд бий. За. Ганцхан жор байхгүй. А тэгвэл парламентээс ард түмнээс биш болохоор зардал зэрэгдэл байхгүй. Дээр нь нөгөө сонгогдсон нөхөр чинь би ард түмэн сонгогдож байгаа чинь чи юу яриад байгаа гэж хэлж чадахгүй байхгүй. За яг жинкнээсээ гоё болгоё гэвэл нэг иймэрхүү байдлаар шийдэж болох. За сүүлийн асуулт. Ерөнхийлөгч Баталгатай ер нь хэр харилцаа холбоотой байна? Одоо та зөвлөхөөр нь ажиллаж байсан хүн зөвлөлдөж гин үү? Сүүлд ер нь хэзээ болд? Бид тэр ер нь за хаяад нэг уулздаг. Яг гоо ардсан түрүү миний асууж байсан асуудал дээр ардсан намны ерөнхий эрх мэдэл дээр ч юм уу яг энэ агуулга дээр баталга ерөнхийлөгч зонхолж гин гэдэг танаа намынхан шүүмжил гаднаас ч гэсэн хараад тийж дүгнэхэр байна. А тэг яг энэ цаг үед ардсан нам руугаа орж иж нам ийм байх ёстой гэд хүчтэй тэ агрессив айгуу тийм зүйлсийг ерөнхий сайдаас алтан уяг яриад. Жинхэнэ баталга алтан уяг хоёр нийлээд ардсан намыг авах гээд байгаа юм. Одоо нэг юм ойлгох. Таныг бүр намын дарга болно гэдэг зүйл яригдчихэж байна шүү. Алтан уяг гэдэг хүн ямар хүн гэхээр би хэн нэгэнтэй нийлж ямар нэг хийдэггүй юм биш. Би ардсан намын даргаар яг энэ хүн дээр хад ардсан намын түүхэнд байхгүй 6 жил 6 жил ажилласан. Би яаж 6 жил ажилласан гэхлээр бүх санаа оног сонсож чаддаг. Тэгээ бүхсээ дайх байхаа манайх чинь ингэ хэдэн барагц марагц гэсэн байсан. Тэр цуглуулаад Монгол хүн 2020 онд яаж амьдрах хэвээр энэний төлөө л ажиллая гэдэг. Хүн чинь сайнтай муутай алтан өгч гэсэн алдаа дутагдaltaй бас олдтой юмтай шүү дээ. Энийг олж хардаг тийм л арга ухаан лидер л зохицуулт хийдэг болохоос биш. Нэг нь гарч ирээ нөгөөхөө хөөж уулаад түрээд намаас нь хас чаяад энэ эднэр бол умдээ. Тийм учраас нийгэмд итгэлтэй бай. Би өөрийнхөө үзэл баримтлал зарчимдаа бол өнөөдөр хүртэл тууштай яваа. Цаашдаа ч тууштай бай. Тэр нь би элтер хэлсэн шүү дээ. Намайг ардчилсан нам надад бараг жижигдээд байна гэхлээр өө их томорч чиг. Үгүй. Ардчлалын үнэт зүйл ардчилсан Монгол улс надад илүү том чухал байна. Тэрний төлөө би ардчилсан намд хаана баймаар байна. Тэрний чи хийхэд бэлэн л гэж хэлсэн. Тэнгүүт нь ааста нөгөө Баталгатайгаа нийлээд намаа аваад юу жоох юм дээ. Наа чинь жоох юм байхгүй юу да. А энэ байгаа удирдлагууд нь нөгөө дайчин давшингуу тэгээд тэр үзэл баримтлал зарчмынхаа төлөө ажиллах юм бол хүмүүс алга ташаал явна шүү дээ. Та ч гэсэн алга шүү дээ. Би алга ташаал явна шүү дээ. Би дуурахгүй байна шүү дээ. Өнөөдөр алга ташихгүй юм. За баярлалаа. Нэвтрүүлгийн ярилцах цаг богинохон байлаа. Ярих зүйл бас их олон байлаа. Тэгээд урилга хүлээж авч ярилцсан танд маш их баярлалаа. За. Тэгээд дараа дахиад өөр асуудлуудаар бас ярилцах цаг гарна гэдэгт итгэлтэй байна. Тэгье тэгье. Ер нь элдэн далангүй их яриуллаа шүү. За баярлалаа. Аваа намайг. За. За баярлалаа үзэгчтэй лавгийн тойм нэвтрүүлгийн энэ удаагийн ярилцлагын зочноор улсын ерөнхий сайдаас нь одоо улсын хурлын гишүүнээр ажиллаж буй Алтан уяг оролцлоо. Тэгээ эх 7 хоногийн лавгийн тойм нэвтрүүлгээрээ эргээд уулзцгаая. Баярлалаа. Батулга ард түмнийг өмнө самуунд Ийм үг үйлдэл гарна ч нэ би бас санасангүй. Ерөнхий сайдад хэнийг ч нэр дэвшүүлэхгүй. Өргөө орчуулмааргүй. Төшөв рүү орчуулмааргүй болсоо байдгүй шүү. Бид нар хамтдаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтдаа ядагдах ёсгүй. Харилцаа бүтээхэд би билээ.